Сэтгүүлчийн тэмдэглэл нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг Чингэлтэй дүүргийн Хүүхдийн номын өргөө болон Нацаг Доржийн нэрэмжит Улаанбаатар хотын нийтийн төв номын сангийн уншигч хүүхдүүдийн нэгэн өдрөөр сатж өнгөрүүллээ. Хүүхэд залуусын ном унших дадал, уншиж мэдхийн ач холбогдлын талаар өгүүлхийн зэрэгцээ даяаршин өөрчлөгдөж буй нийгэмд хүүхдүүдийн оюун бодлыг хөгжүүлж, дэлгэцийн донтолтоос хамгаалахын тулд томчууд бидний чиглүүлэгч чухал гэдгийг онцлохыг зорьсон юм. Нийслэлийн 11-р дунд сургуулийн 6-р ангийн сурагч Төмөрч өдрийн хүслэн номын сангийн уншигч болоод удаагүй. Гэхдээ номонд дурлаж, уран зохиолын ертөнцөөр аялаад удаж байгаа. Чингэлтэй дүүргийн номын санд би нэг сарын хугацаанд сууж байгаа. Хэтэрхий нэг сарын хугацаа жижигэн ч гэсэн маш олон төрлийн ном уншсан. За жишээлбэл Harry Potter, тэгээд Мулан гэх мэт маш олон төрлийн номнуудыг уншиж эхэлж байгаа. Ном уншихаараа хүн илүү сэтгэл нь одоо тайван, амгалан болж ирдэг. Ном уншдгүй хүний тарих уншдаг хүний хаас илүү одоо үрчлээ багтаа байдаг гэж би сонссон л да. Ер нь бол хүн илүү их зүйлсийг мэдэх тусам үрчлээ нь илүү их нэмэгддэг юм байна л да. Харин ном уншихгүй байх тусам хүн гээл одоо гөлгөр болчдаг. За тэгэхээр ном уншдаг хүмүүсийн үгийн баялаг болон өөртөө итгэх чадвар их нэмэгддэг. Ер нь ном дуртай болох шалтгаан чи юу байсан бэ? Чамаг одоо ном унших дуртай болох дадлыг хэн хүсэн гэж боддөг вэ? Ер нь бол намайг бав байхад аав ээж хоёр их ном уншиж өгдөг байсан л да. Тэгээ би өөг нь нэг их ном сонирхдаггүй байсан юм. Тэгээд нөгөө манай одоо нагац их ч юм уу ирээд тэгээд би тэр үед нөгөө Ребекка охин гэдэг нэг ном байдаг гэсэн дэлхийн шилмэл 108 зохиолоос тэрнийг ингээд уншихаар нэг юм тийм амтагдаад гэх юм уу ном уншихаар нэг тийм дахиж уншмаар төрөл санагдсан. Тэгээд би тэн дээрээс эхэлж юмнууд номнуудыг сонирхож эхэлсэн. Чиний ном унших арга барил ямар байдаг вэ? Одоо бусдаа хуваалцвал. Ер нь бол би өдөрт 5 хуудас ном уншигддаг л да. Тэгээд баг багаар уншсаар байгаа. Тэгээд одоохондоо олныг ном дуусгацсан гэж байгаа. Би дандаа ном уншихыг хэлэхгүй. Зүгээр яг өдөрт 5 хуудас ном унших юм бол чиний үгийн баялаг нэмэгдэж, чиний мэдэх одоо тийм мэлмич илүү тэлэгдэнэ л гэж хэлмээр байна. За Чингэлтэй дүүргийн хүүхдийн номын өргөө 3 давхртаа болоод бид нар яг ерхий олонсрлын сургуулийн баг ангийн сурагчдад зориулсан уншлагын танхимаар үйл ажиллагаа явуулж хүүхдүүдэд үйлчилж байгаа. За 2 давхар буюу одоо энэ бидний байгаа энэ танхимд бол дунд ангийн сурагчдад мань үйлчлүүлдэг. За 5 давхарт бол ахлах ангийн сурагчдад мань үйлчлүүлэх боломжтой юм танхимтэй. За сүүлийн жилүүдэд бол манай хүүхдүүд ном унших нь илүү их нэмэгдсэн. За ковидын жилүүдэд хүүхдүүд унших нь одоо багасаад, за үүнтэй холбоотой бас номын баяжилт маань нэлээд бас багассан. За одоо бол хүүхдүүд маань номын сангаар үйлчлүүлэх, за ном унших боломж бололцоо нь илүү нэмэгдэж, олноор ангиараа энэ төр ирж уншдаг болоод байгаа. Манай Чингэлтэй дүүргийн хүүхдийн номын өргөөнд бол манай одоо зөвхөн Чингэлтэй дүүргийн гэлтгүү улсын хэмжээнд бол ерөнхий боловсролын сургуулийн 1-12 дугаар ингээд сурагчид бол ирдэг. Нийт ирж байгаа сурагчдын одоо ихэнх хөв нь бол гэрийн даалгавраа хийх. За одоо багш одоо сургуулиас нөхсөн бие даалт хийх, багаар ажиллах ажлуудыг бол хийх гэж ирдэг байгаа. Манай номын сангийн зүгээс бол сурагчдыгаа бас давхар зөвхөн хичээл ном хийхээс гадна соёл олон нийтийн ажлуудыг манай номын өргөнөөс явуулдаг байгаа. Жишээ нь одоо бага ангийн сурагчдад бол сайн жаал, би Монгол хүн, жаргалан эрүүл мэндийн цаг гэгчээний ахлах тунд ангийн сурагчдад болоод ирэхээр шинжлэх ухааны танин мэдэх кино цаг, цохолж уншигчтэй уулзалт, тэгээ би юм бэ танин мэдэх хүн тийм ярэ гэдэг тийм одоо соёл олон нийтийн ажлуудыг бол явуулдаг байгаа. Эд хүүхдүүдийн нас сэтгэхийн онцлог тохирсон номнуудаар бид нар баяжилтаа хийж байгаа. Бид нар өөрсдөө таалагдсан номыг сонгож хүүхдүүдэд авч өгөхөс илүүтэй яг хүүхдүүдийн өөрсдийнх нь сонирхолд нийцсэн номоор үйлчлэхийг илүүд үзэж байгаа. За манай номын сан бол яг хүүхдүүд маань өөрсдөө сонгоод уншдаг чөлөөт сонголттой номын сан байгаа. Яг хүссэн номнуудаа хүүхдүүд маань өөрсдөө уншаад номын санчаас зөвлөгөө аваад ингэ сонгож унших юм боломжтой байгаа. Сүүлийн үед нөгөө бестселлер буюу номнуудыг бас
номын санда илүү ихээр авч байгаа. Ер нь бусад одоо номын санд нэлийн хоор байдаг номнуудаас манайд байх тохиолдол байдаг. Орчин үеийн хүүхдүүд одоо тэр Z generation гэдэг үеийнхэн бол ерөнхийдөө бол их бүх юмыг одоо өөрөө хийхийг илүү үздэг болсон байна. Тэгээ өөрөө судалж мэдхийг зорьсон. Тийм ч учраас одоо бидэд уншигч хүүхдүүдээсээ судалгаа аваад намынхан баяжилтыг бол их хөвчлэн одоо хувь хүний хөгжил яаж бие дааж одоо боловсрох те ямар мэдлэг мэдээллийг бие дааж олж болох талаарх номнуудыг төлхөө бүрдүүлэлтээрээ авч одоо хүүхдүүдтэй уншуулдаг байгаа. Ерөнхийдөө бол холоос зориод ирдэг. Тэгээд хүүхдүүд их олон байдаг. Бид хэдүүд бол ерөнхийдөө санал хүсэлтэд хэрэлдэг. Амралтын үедэр ажиллаж болдгоо мó гэр хол ухраас ингээд одоо хичээлээ тараад ирэх гэх хаах гад байдаг ч гэдэг юм уу те. Нэг бол харгалзах хүнтэйгээ аав ээжтэйгээ ирэх гэхээр ингээд ажлын үедэр амждаггүй амралтын үедэр ирээ гэдэг одоо асуудлууд бас тулгардаг. Тэг байнга уншдаг одоо шилдэг уншигчдаар бол байдаг. Одоо цахаас амирлан одоо хүслэн гээд хүслэн маань бол одоо сүүлийн 1-2 сарын хугацаанд бол маш төлхөө, шаргуу их олон номыг уншсанаар одоо ер нь тэргүүхнийхээ тэргүүлээ явж ингэ хэлмээр энэ. Бусад номын сангуудаас манайх юугаар ялгаатай байх гэх юм бол одоо үүдээр нь орж ирэхэд одоо тэргэнцтэй уншигч нар зориулагдсан одоо аюулгүй зориултын шаттай одоо мөн бас 0-нд бас одоо ариун цэврийн өрөөнөөс хөгжлийн бэрхшээлд эрэгдэж зориулагдсанаараа давуу тал тавьдаг. Мөн тэгээ барайл ном, цахим ном, сонсдог номоор бас үйлчлдэг байгаа. Би та нартаа энэ ил буюу хүүхдийн номоо зөвлөмөр байна. Учир нь энэ номон дээр болон маш олон төрлийн илбэний санаа болон эртний ил бэлэм хаанаас үүссэн бэ гэх мэт тийм олон зүйлийг илтгсэн байдаг. За энэ дээр одоо нийт 20 гаруй илбийг одоо тайлбарлаж илтгсэн байсан. За миний ер нь бол хамгийн их энгийн болон амархан төрлийн илб байна бол энэ агаар тогтоох хөвзөр мөзөр гэх мэт ийм олон хөзөрний илб нь илүү таалагдсан. Энэ номын сан бол үнэхээр гоё, олон тав тухтай хичээлээ хийхэд амар тайван байсан. Манай сурагч нь манай найзууд бол ер нь бол ном их уншдаг л да. Гэхдээ заримдаа манай одоо хүүхдүүд нь ихэнх нь утас тоглоо өглөө босоод ингээд уцаа харахгүй бол ингээд сэрч чадахгүй ч юм уу тиймэрхүү байдал ордог. Яг оо би тэрнийг шүүмжлэхгүй ч гэсэн ганц ч гэсэн ном уншаад дуусгах юм бол ямар гоё вэ гэдгийг мэдээсээ тийм ээ. Бүгдээрээ ном уншаарэ. Төвөл бүгдээрээ гоё уран зохиолтой монгол хэлтэйч сайн болж ер нь бол цээжч хийхтэйч ер нь сайн болно. Тэгээ би ер нь бол энэ номыг бас зөвлөмөр байгаа. Хүүхдүүд зөвхөн энд ном унших гэж ирдэггүй. Тэд чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлж хүсэл сонирхол нэгтээ үеийнхэнтэйгээ найзалж нөхөрлөх боломжтой байдаг. Танхим бүрээ хүүхдийн нас итгэхүүд зориулан тохижулж төрөл бүрийн номоор баяжуулсан болохоор тэдэнд сонирхолтой байдаг байна. Гурван давхар маань яг бага ангийн уншигчдад зориулсан уншлагын танхим байгаа. За хүүхдүүд маань энд ерөөдөө бол өв уламжлалаа харуулсан байдлаар өргөгөө тохижуулсан. За эрүүл мэндийн боловсрал олгох чаргалан, за өв уламжлалтай холбоотой би Монгол хүн гэх мэтийн уулзалт уншлагуудыг эндээ сургалтуудаа эндээ явуулцдаг байгаа. За бид нар сүүлд яг хүүхдүүдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэхтэй холбоотойгоор энэ Монгол наадгаа өргөөг тохижуулсан. Ингээд тохижуулаад яг Монгол ахыг харуулсан байдлаар тохижуулаад эндээ хүүхдүүдэд сургалтаа зохион байгуулад явж байгаа. Би намын санд ирэх дуртай. Учир нь гэвэл ингээд энэ номын сан тохлох тухтаад эрээс нь ирээд ингээд багийн ажиллагаагаар ажиллаад дуртай номоор хоорондоо ярилцаад ингээд бинтэйг илүү ингээд нийгмээр ингээд харилцахыг тийм давуу тал тийм санагддаг. Чөлөө цагаа ингээд өнгөрүүлэх газар ингээд ховор гэдэг болохоор энэ намын санлыг ингээд бөөнөр ингээд ирж ингээд цогөлдөг. Тэгэхээр миний эргэн тойронд бол нам уншдаг хүүхэд манай ихч тэгээд манай найз хоёроос өөр байдг юм шиг санагддаг. Ангида байлаа гэж хажуу тишээ мишээ харангууд утсан байгаа л сууж байна. Нам уншж байгаа хүүхэд юм нүдэнд харагддаг шүү дээ. Утас чинь бас хүнд амар сөрөг нөлөөтэй шүү дээ. Нам уншаад явж байвал бас гоё шүү дээ. Уран зөв хүүхдээ болно мэдхгүй юм а мэддэг болно. Чингэлтэй дүүргийн хүүхдийн номын өргөө бол 120 хүний багтаамжтай, за төвдөө 3 уншлагын танхимтай, үүнээс гадна гэр хорооллын нэг салбартай. За бидний зогсож байгаа энэ хэсэг бол ботгохон явуулын номын сан юм.
За энэ дотор хүүхдүүд маань орж ирээд хичээлээ хийх, номоо унших юм бүрэн боломжтой. За бид нэр зүний үйлрэлд бол гэр хорооллынхоо худаг дээр, за хүүхдүүдийнхээ тоглоомын талбай дээр нь очиод, за хүүхдүүд маань яг хүссэн номоо унших юм боломжоор хангаж өгсөн. 24 хорооны 20 сургуулаар бидэд хуваар гаргаад ингэ явдаг. Тэгээд яг нөгөө хүүхдүүдийн олноор цугларддаг хүүхдийн тоглоомын талбай, за худаг ийм газруудад бидэд зогсоод хүүхдүүдэд номоо уншуулад ингэ явдаг. Тэгээд нөгөө тодорхой хэмжээний 5-7 хоног гэж заагаад өгсөн байдаг. Хүүхдүүд маань ирчээд ахаад ирэхүү, бид нар ингэ номоо уншмаар байна гэсэн юм санал хүсэлтүүд их ирдэг. Тийм учраас энэ жилээс эхлээ бид нар ерөөхдөө одоо байх тухайн хуваар хугацаагаа сунгаад илүү олон цагаар байлгая гэж зорж байгаа. Өрчийн нэрэмжит Улаанбаатар хотын нийтийн төв номын сан, за 300 гаруй хүний багтаамжтай өдөрт энэ тооны хүн ирж үйлчлүүлдэг. За хүүхдийн уншлахын танхимд одоо тогтмол ирж ном уншдаг 45-аас 50 орчим хүүхэд байдаг. За эдгээр одоо ном дуртай бяцхан уншигчдийнхаас сэтгэлийг хүргье. Ээрөө нь болохоор ном сайн уншаарай. Тэгээ багш маань ч гэсэн ном сайн унш, ном бол чиний жинхэнэ нүх шүү гэдэг. Төсөн мэдгүй байхдаа аваруу ном уншлахаа амар дуртай байсан. Тэгээд гэртээ номшод хаа жоохон сонирхолтой юм, манад жоохон тийм сонирхолтой ном байхгүй болохоор номын санд нийлгэж ном уншдаг болсон. Би өглөө их хичээлээ орхоос өмнө өглөө ирээд тэгэхэд найзтайгаа ирээд номоо уншдаг. Ном унших нь ер нь бол нөгөө итгэл илүү төрүүлдэг. Гэртэл зүгээр ингээл гэртээ унжиж аалах ингээл хичээл рүү гавдаг байсан. Тэгээд ингээд найзтайгаа нийлээд ингээд номын санд суулгах гоё юм болоо гэж бодоод ээж автаа хэлээ. Тэгээд би таарын ээж аваа хоёр зөвшөөрөө тэгээд номын санд суугаа. Номын санд ирээд ингээд мэдхгүй номнууд зөндөө байдаг. Ерөөсөө унш үзэж байгаагүй, харж байгаагүй номнууд байдаг. Тэр номнуудыг ерөн олж харж ингээд өөрөө ингээд олоод тэгээд унших дуртай. Одоо ингээд хүн амт ингээд хамаатан саднараа ингээд суу цуглаж байгаа штеп. Тэнгүүд ингээд багш маш хичээл хэмжээл дээр ч юм уу ингээд өөрөө ингээд номноосоо юм болоод уншсан тэгээд мэддэг юм гарч ирэнгүүт мэддэг байх нь өөр амар гоё байдаг. Би өнөөдрөөс яг уншигч болж эхэлж байгаа. Ер нь зарим номнууд амар сонирхолтой уншаа тэр номондоо орчвол тэгэл нэг өдрийн дотор дуусгачдаг. Адил явдал инедмийн хөгжөлтэй тиймэрхүү ном тэртэй. Би тийм амар комик цуврал ном байдаг байхгүй гэрт. Тэр бүгдээрээ л гоё. Би 3 жил энэ намын санд суусан. Тэгээ би энд маш их олон ном уншиж илүү ихийг мэдж байгаа. Ойролцоох тоон бол 120 ном уншсан. Ном уншихын давуу тал нь бол хүний баруун зүүн тархинд сайн. Манай ангийн багш нөгөө 8 дугаар ангийн эхний удирдлаас ахлаад 9 сарын дунд тавцагаас яг манай ангийн хэвтерч гэдэг номын сангийн карт нийлгээд тэгээд юм 9 сараас хойш сууж байгаа. Өдөрт ер нь бол 1 цаг ч юм уу тий ядч нэг 40 минут ч юм уу ном уншиж зарцуулал ер нь хүний нөгөө мэдлэг өрийг арай илүү тэлж өгдөг. Ном уншихад нөгөө нэг хэл яриа илүү сайн хөгждөг учраас жоохон гацаж ярихаас сэргийлдэг хөхгүй би. Тэгэл ер нь өдөрт энд ирээл ном уншдаг. Багш маань ингэж хэлдэг, ном бол чиний мэдгүй юмнуудыг бүгдийг нь агуулж яадаг. Юмнал авч чич мэдгүй гэж бас агуулж яадаг гэсэн болохоор би ном их уншдаг. Ном уншихаар үнийг уцуралтаас илүү сонирхолтой ингээд төсөөлөл ашиглаж ямар нэг юм бодход толгооны юм тарих задраад илүү их сайн юм бодож чаддаг болно гэж багш маань хэлдэг. Улаанбаатар хотын нийтийн төв номын сан дээр 200 анимашны сургалтуудад явагдаж байна. Инженерчлэлийн, хан шатны инженерчлэлийн сургалтууд, 3D принтер дээр ажиллах сургалтууд. За цаашлаад бол одоо мэтгэлцээний англи хэл дээр клубуд явж байна. Мэргэжлийн Америк багшуудаар бол англи хэлний speaking club, ярианы клубуд ажиллаж байна. Эсээ хэрхэн бичих одоо сургалт, энгийн болон агсан шатны сургалтуудыг мэргэжлийн одоо англи хэл дээр сургалтуудыг бол номын сангаас явуулж байгаа. Номын сан бол зөвхөн ном унших гэж ирдэг орчин байха болоод номын сан бол одоо чөлөө цагаа зөв болгосон өнгөрүүлэх тийм ээ. За шинжлэх ухааны мэдээллийг олж авах, дэлхийн одоо мэдээллийг боловсролын чиг хандлагыг дагах ийм одоо соёлын төв болж байгаа. Манай номын сан бол Улаанбаатар хотын нийтийн төв номын сан. Тэгээд
төв салбараас гадна ахаа дүр болгон дээр одоо дөрөн салбар байдаг. Энийгээрээ үйл ажиллагаа явуулдаг. Тэгээ номын сангаас бол маш олон төрлийн нэг хөтөлбөрөө гэдэг. А тэгээд тренд хөтөлбөр бол одоо номын жим хөтөлбөр буюу энэ хөтөлбөрөөр бид нэр одоо баг хамт олон анг хамт олныг номтой ойр бүхэл хүмүүсийг бол чөлөөтэй эс сойрдаг. Тэгээ энүүгээрээ бид номын сан гэж юу юм энэ номын сан маань ямар одоо үйл ажиллагаа явуулдаг үндсэн үйл ажиллагаа нь юу эндээс гадна ямар ямар хөтөлбөрүүдэд одоо манай номын санд уншигч болсноор та нар одоо хүн төлбөргүй хөтөлбөрүүдийг авах боломжтой гэдгийг бас сурчлан таниулдаг ийм хөтөлбөр байгаа. А мөн тэгэхээр American Corner буюу Америк соёл мэдээллийн төвөөс бол маш олон төрлийн хөтөлбөрүүд өгдөг тусгай хөтөлбөрөөр явагдаг. Одоо англи хэл дээр эсэ бичих нас насны онцлогтой усан кино удирдах хөтөлбөр гээд одоо их олон төрлийн хөтөлбөр байна. Спорт бид нараг ашиг хөтөлбөрүүд одоо дахиад нэгтчихэд байна. Тэгэхээр номын самбал бол орчин цаг үед бол ер нь ном уншихаас гадна хүүхэд залуусыг одоо нийт уншигчдыг цагийг зөв боловсон өнгөрүүлэх чөлөөт орн цай тэднийг одоо бүтээлчээр одоо дэмжих бүхэл төрлийн одоо хөтөлбөрийг одоо хэрэгжүүлээд ажиллаж байгаа. Ном бол ертөнцийг харах цонх. Уншихаа болвол сэтгэхээ болно. Ном уншдаггүй хүн ганцхан амьдралаар амьдардаг. Харин уншдаг хүн уншсан ном бүрийнхээ тоогоор амьдардаг гэсэн алдартай ишлүүд бий. Тиймээс ном унших дадлыг багаас нь олох нь чухал. Энэ дадлыг хэвшүүлэх нь хувь хүн өөртөө хийж байгаа хамгийн үнэтэй хөрөнгө оруулалт юм гэдгийг эрдэмтэн судлаачид ч хэлсээр байна. Дэлхийн сонгодог бол шилмэл уран зохиолын номыг уншина гэдэг бол юуны өмнө тэр номон дээр гарч байгаа уран зохиолын гол баатруудын оронд өөрийгөө тавьж тэдний одоо баяр басгалан зовлон гуниг сэтгэлээр амьдрах ийм өргөн боломжийг уншигчид ялангуяа залуу уншигчид олгодөг юм байна гэж. За хоёр дахь нь ном унших чухал ачаал бүгдл юуны юм одоо өнөөдрийн манай хүүхд залуучууд их хэрэгтэй байгаа гоо сайхны хүмүүжил боловсрол олгоход онцгой төхөн болдог. Тэгэхээр өнөөдөр бид нэр гоо сайхны хүмүүжил боловсрол гэдэг ганцхан гадна талын одоо ай шаяг увцсны загвар мэтэр кимжиж болохгүй байна. Тэр хүний ханд дотор сэтгэл дайлах хэрэг аль хэрэг гэгээтэй байна уу? Тэр зэрэг одоо өрөвч нинжин сэтгэлтэй байна уу? Бусдын га төлөө болон өөрийнхөө тавьсан зорилгын төлөө гэрхэн тууштай тэмцдэг байна уу гэдэг талаас нь гоо сайхны боловсрол хүмүүжлийг бас далдыг харна гэдэг юм давхар харж үзэх ёстой юм байна. За 3 дугаарт нь ном унших мэдээж одоо хүүхэд залуучуудын ахмадын гэх гэсэн ухаан санаагийн одоо задалж аливаа юм сэтгэлийг олон талаас нь эргэцүүлэн бодож зөв өөртөө тулгарч байгаа асуудалд зөв шийдвэр гаргах нийгэмд болж байгаа энэ олон өдр дараалан бидний тавигдчих байгаа асуудалд зөв хариулт өг ийм сэтгэлгээний чадвар бий болгодог. За дөрөвдүгээр нь мэдээж ном унших бол ухаандаа үндснийхээ монгол хэлийг сайн суралцах, үгийн баялагтай болох, өөрийнхөө одоо орчин үед шинэ үеийн тавигдж байгаа хамгийн чухал зорилтын нэг бол өөрийгөө бусдад зөв ойлгуулах, өөрийгөө бусдад зөв таниулах чадвар боломж болцоогоо зөв үнэлүүлэх бол маш чухал. Тийм учраас энэ талаас ном уншихад бол одоо уншигч хүнд ижилгүй их тусны мөр болно. Орчин цагийн хүүхдүүд маань бол маш их одоо техник, технологи, үйлчлэлийн хурдараа бол их мундаг байгаа. Унших одоо сэтэмж гэсэн тейднэрт бас өөр ааш шүү дээ. Одоо техник үед бол үргэлжсэн сувгаар маань эднэр их уншдаг бол эднэр маань богино хэмжээний сургамжит өгүүлэл буюу комикс номыг уншихад зоригт номыг ингээд ойлгож унших нь бас онцлог нэгэ таа бас насны үедтэй. Ер нь бол байнгын одоо уншдгын танхим маань бол дүүргэлттэй ном уншихаас гадна эднэр маань чөлөө цагаа зөв боловсрон өнгөрүүлээд хичээл хийчихэж гэн бас гэр бүлийн танхимдаа тоглоомо тоглолцож гэн эндээсээ бид одоо нийгмээс эргэн тойрон одоо сургууль дээр ачаалал стрессээ бол номын сандаа их сайхан тайлаад бас амар амгалан эндээс авдаг бах гэж боддог штэ. Ном унших дадлаараа энэтхэг Тайланд, Хятад улсууд дэлхийд тэргүүлдэг. Уншдаг үндэстний хөгжих хурд ч нэмэгцээр
Тиймээс нийгмийн хитийн хөгжлийг авчрахын тулд шинэ үеийн хүүхэд залуусын сонирхолд нийцсэн номын сан бүхий орчин нэмэгдээсэй гэдгийг сэтгүүлчийн тэмдэглэлдээ дууллаа.